Орой минь үзэгчдээ ЭТV телевизээс бэлтгэн хүргэдэг миний Улаанбаатар нэвтрүүлгийн ээлж дугаар хэлж байна. За бид энэ удаагийнхаа дугаараар Баянзүрх дүүргийн 11, 20, 23, 28 дугаар хорооны за нийтдээ 40 гаруй мянган иргэдийг төлөөлөн нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгчээр сонгогдсон Эрдэнэ туулын өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлыг нь сурвалжилж, тексттэй ажлыг нь сануулсан. Нийслэлийн Баянзүрх дүүргэнд 124.4 мянганга нутаг дэвсгэртэй 28 хороотой 76,126 өрх за 290 гаруй мянган хүн амтай. За тус дүүрэг нийслэлийн томоохон дүүргийн нэг бөгөөд зах худалдааны төвөд олонтой хүн амын шилжилт хөдөлгөөн ихтэй дүүрэг юм. За тэгвэл энэ дүүргийн 11, 20, 23, 28 дугаар хорооны иргэдийг төлөөлөн тэдний дуу хоолойг төрд хүргэн аз жаргалтай Улаанбаатар хотод амьдруулна гэж амлаж сонгогдсон төлөөлөгч бол Эрдэнэ туул. За Эрдэнэ туулыг итгэн сонгосон Баянзүрх дүүргийн 11 дугаар хороо 10,400 орчим хүн амтай, нэг улсын сургууль, 2 цэцэрлэгтэй, 10 гаруй худагтайч, 4 нь ажилтгүй, за сум дундын хэвтийн эмчилүүлдэг эмнэлэгтэй, томоохон үйлдвэр аж ахуй нэгж байхгүй ч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч 100 орчим мэргэн аж ахуй нэгж тус хороонд байдаг гэсэн юм а. За тэгвэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч Эрдэнэ туул Баянзүрх дүүргийн 11 дугаар хороо буюу хонхрын иргэдийг ая тухтай амьдруулах чиглэлээр ямар ажил хийснийг бид тус хорооны иргэд сонгогчдоос асуулаа. Нийслэлд өөрийн чинь одоо төлөөлж сонгогдсон. Мэдгүй. Танихгүй юу? За хорооны иргэний хувьд хороонд ч одоо дутагдаад байгаа ямар ажлууд байна? Хөгжил юм уу да залуучуудын хувьд л тэгж л байж чинь. Одоо ерөөсөө хонхорт бол нэг хөгжил байхгүй шүү дээ. Ядчил одоо нэг гоё дэлгүүр шопинг хийх газар л байхгүй. Чи залуу хүний хувьд ингээ санал тавиач ийм ажлыг нэгэн тэргүүнд хийгээд өгөөч биднэрт хэрэгтэй байна гэж ямар ажил? За ямар ч нэглээд хамгийн нэгдүгээр залуучуудад хандсан гэвэл спорт хороо барь. Спорт одоо цогцлбор тий. Тэгээд хүүхдийн тоглоомын талбай маш гоё томоор. За одоо тэгээд өөр одоо гэрэлтүүлэг хамжуулах. Гэрэлтүүлэг бол хонхортой сайн штэ бүх годомжинта камер юутай? Гэрэлтүүлэгтэй камер бол байхгүй хөө. Тийм л юм да. Энэ хог ажил тэгээд энэ иргэдийн уулзах энэ тийм ямар юм хийх вэ дээр хэрэгжүүлэх үү гэсэн тийм юм бол асуудал авалсан юм юу ч байхгүй шүү дээ. Тэгэл байж шүү дээ. Санал авал тийм ээ. Санал хүсэлт авсан юм байхгүй. Тэгээд бид нар ч баг гүчээр зохиолчиж энэ уулзах энэ хог цогоо ачихгүй тэгээ баг хэрүүл маргаан гэж ижил нэг юм болох юм шиг. Сонгогдсон төлөөлөгчөө та таних уу? Танихгүй шүү дээ. За тэр хүний одоо хийж хэрэгжүүлсэн ажлын талаар мэдээлэл байна уу? Одоо мэдхэн байхгүй. Нэг дотроо ордог. За одоо тэ тоглоё гэвэл хаашаа явж тоглох уу та нар? Тоглоё гэвэл хашаандаа л тоглолт шүү дээ. Хашаандаа тоглодог. Тоглоомын талбай энэ төр байдгүй. Энэ хүнд нөгөө цагсны шийттэй гулгуур хитэх. За өөр юм байхгүй. Хийж хэрэгжүүлсэн ямар ажил байна? Мэдж байгаа юм байна уу тань? Өстө мэдгүй шүү дээ. Мэдгүй шүү. Одоо та тэр хүн дандаа ингээ хороондоо ийм ажил дутагдаад байна. Энийг нэг хийгээд өгөөч гэсэн ямар ажил байна? Одоо юу? Халуус өсчин. Байгуул өөр юм ба. Тийм л юм дутуу шүү дээ. Тэг жоох ирээд идэг өсө сүлдээр ирэхэ болцсон гэж сонсогдож байсан шүү дээ. Тийм үү. Та нууцлан нь оролцож байгаа уу? Оролцож байгааг манай хүүхд сурчлаганд нь явж ирсэн. Та одоо энэ хороонд нэг ийм л ажил дутагдаад байна да гэвэл ямар ажлыг хэлмээр байна? Залуучууд ажлын байр л авахгүй шүү дээ. Ядаж нэг бид нар ч гэсэн өөрсдөө ажлын байрч байхгүй ингээл завсарсан хүмүүс байж байна. Амар хэрэг байна ингээд. Юу муу шүү дээ. Муу хүнд ямар ч тийм орлого ажлын байр юу ч байхгүй тэгэл нэг одоо тийм малтай хүмүүсээ бас хөөж туугаал ингээл одоо бас янз янз болоод байгаа шүү дээ. Тэгээд одоо бүр ямар ч амжиргааны тий. Тэгэхээр бүр ямар ч амжиргааны хүүс рүү тэгэл хэцүү л энэ дөө амьдрал. За бид Баянзүрх дүүргийн 11 дугаар хороо буюу та бидний нэрлэж занснаар хонхорт ирээд байна. За энэ хорооны тухайд гэрэлтүүлэг нь за бусад хорооттойгоо харьцуулахад харьцангуй сайн за бараг гудамж болгон шахав гэрэлтүүлэгтэй боловч за иргэдийн хэлж байгаагаар бол иргэдийн энгийн наацхан хэрэгцээг хангахуйц өсчин халуун ус за мөн дэлгүүр үйлчлэгээний газрууд тун ховор байдаг. За залуус тэр бүр тогтож байхааргүй хороо гэж тодорхойлж байна. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч сонгогдсон хорооныхоо засаг даргатай хамтарч иргэдийн асуудлыг шийдэх боломжтой газарт нь асуудлыг тавьж эргэн төрийн гүүр олон ажилтгаа. За тэгвэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгч Эрдэнэ туул өнгөрсөн 3 жилийн хугацаанд хорооны засаг даргатай хамтран нэг ч ажил хийж хэрэгжүүлэх хүн дээр шийдвэрлэхээр өгсөн хүслэнд нь ч хариу өгөх тухай засаг дарга нь ярьж байна. 2010
6 оны 6 сард эсвэл сонгогдсон. Тэрнээс хойш энэ хүнтэй би нэгч уулзаагүй. Хоёр дахь юм бол зөвхөн ахмад настан буюу намынхан гишүүдэд нэг жил бол 10 уулзалт дараад энийг өөрөө л чинь хийсний бол мэдэхгүй. Үндсэн цэцэрлэг төрөлгийн дарга одоо яг тэр дарга хийдэг. 2 удаа очиж уулзсан. Нэг удаа ганцаар очсон, нэг удаа бол иргэдийн хурлын даргатайгаа очсон. Манай иргэдийн хурлын дарга одоо талигаач болсон гом борго дарга тэр бол 4 удаа очсон. Алдан бичгийн хариу нэгч ирдэггүй. Одоо та энэ дээр ингэж туслаад өгөөч. Энэ дээр ингэж одоо өөрөөс нь хамгийн их хүссэн зүйл их юм бол одоо анх гарахт нь хүссэн зүйл их юм бол энэ урдын цагаан толгой хог гэж 27 жил болсон хог гэдэг. Энийг цэвэрлж өгнө. Би энийг заавал цэвэрлж өгнө гэж хэлсэн. Хоёр дахь нь туулын гол дээр байдаг тэр хөлийн голын гүүр гэж байдаг. Туул зөвлөгийн тэнд тэр хоёрыг хамгийн түрүүнд хийж өгнө гэсэн. Амралтаа хийж чадаагүй. Одоо манай дээр хүн тулгамж байгаа асуудал гэх юм бол одоо тэр нэгдүгээрт бол цахилгаан эрчим хүчний асуудал байгаа. Хоёрдугаар гэрэлтүүлгийн асуудал байгаа. Гурав дахь юм бол тэр хөлийн гол дээр гүүр байгаад байгаа. Харьцангуй одоо иргэдийн хог гэж ярьж байгаа асуудал бол манай хорондор харьцангуй хог бол бага. Сар болгон бол хогоо ачдаг. Ганц онцлог нь юутэй юм бол малын гаралтай хогийг хаягддаг учраас айл гудамж нэг малтай иргэд байдаг учраас энэ малын дээр өсгдөг бууцын зайлуулах бол Улаанбаатар хотын одоо туулгуулаас цаашаа орох боломжгүй ч учраас энийг ачиж болтгүй. Энийг бол ийш налахруулж ачих юм иргэд өөр ийм л юм байна. За харин энэ бол Баянзүрх дүүргийн 23 дугаар хороо. Бусад 3 хороодыг бодоход орчны бохирдол буюу хог хамгийн ихтэй, цөхөн амын төвлөрлөн ч харьцангуй өндөр буюу 15514 хүн амтай. 2007 онд байгуулагдсан тус хороо улсын нэг сургууль 2 цэцэрлэгтэй. За гэсэн ч улсын сургууль цэцэрлэгийн хүртээмж энэ хорооны хогны дараа орох тулгамдсан асуудал болсон тул эдгээр асуудлыг шийдэж өгөхийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч Эрдэнэ тулаас иргэдэнд хүсэж байна. За бид Баянзүрх дүүргийн 23 дугаар хороо буюу улаастад ирээд байна. За энэ хорооны тухай төхөн амын тоон 15,000 давсан ч за хорооны хэмжээнд нэг сургууль нэг цэцэрлэгтэй. Сургууль цэцэрлэгийн хүртээмж за иргэд болон хорооны эсрэг даргын тамгын газрын тухай тулгамдсан асуудлын нэг байсаар ирсэн. За гэсэн ч эдгээр иргэдийг төлөөлөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдсон төлөөлөгч Эрдэнэ туулна. За одоогоос жил гаруй өмнө сургууль цэцэрлэгийн цогцлборын шав тавиад за үүнээс хойш барилгын ажил явагдаагүй. За тэр газар ор тас мартагдсан тухай иргэд нь гомдлон ярьж байна. Хорон чинь одоо энэ айлуудын хаягаар байдаг хашаага хаяага цэвэрлүүлж юмар байна. Күдээд гадууран хогтойсон күдээгүй энэ хашааны яруу зөндөө хогтой байх юм. Тэнийг их цэвэрлдэг хорооноос өчрээд энэ хашаагаан цэвэрлэхэд хог ачхаллаар тэгж юмар байх юм. Энэ зам идэх саруухан зүйнтэй. Их тоос энэ хооронд бол одоо их тоос божигнаад байдаг. Тэгээ энэ хавь айлуудын тэгээ өндөр хөтлийн шумдаага бууссан энэ л их аюултай харагдаад байгаа юм дээр нь. Харин тийм ээ энэ хог навчлал айгүйхэн энэ минийхээ энэ хогны машиныг юу яа хог мог ачиж болдгоо юм уу лээ. Мэдгүй энэ хорооноос сонгосон гэж юм хийдгүй шүү дээ ерөөсөө. Ёос нүдэнд харагддаггүй ерөөсөө тэгээд адуулчихдаг шүү дээ. Бацаандан байж байгаа нүрэ буруулаад тэгээд цухтагаад адуулчихсан. Одоо Эрдэнэ туулга нэг хиний охин тэр юм хийж байгаа нэртэй байхгүй байгаа. Ерөөсөө юм нь үзэгддэггүй шүү дээ. Талаараа та санал хүсэл төр нь тавьж юу? Санал хүсэл тавиад ерөөсөө ямар ч нэмэр байдгүй юм. Ерөөсөө тэгээд баахан хэд ядарсан айлууд л гэрэлгүй байдаг машин дээр дундуурхан айлууд нь гэрэл авахгүй хоёр талаар хайлууд нь гэрэлтэй. Тийм хэдий явах юм бол тэгээд ерөөсөө сургууль цэцэрлэг хоёр барих чаа гэж гисэн тэгээд тэр надад ашиглалтанд барьсан чинь байхгүй байгаа шүү дээ. Хизээ шаваа тавьсан. Нөөдлөн тавьсан шүү дээ. Нөөдлийн тийм нэг мэдээлэл яваад байна. Тий. Тог байхгүй газруудын тийнд бас нэг тийм тавьсан тэгээд байж байгаа шүү дээ. Худаг дээр л тоглож шүү дээ ер нь л тэгэл. Тэгэл нэг завч хүлээ гарахаараа тэгэл нэг шийд мэд дээр очиод тоглож шүү дээ. Тий. Та нарын амьдрах орчинд одоо орчныг сайжруулахын төлөө ажил хийж байгаа хүмүүст хандаад юу хүсмээр байна?
хөл бөмбөг талбайд бол болмоор. Тэгэл бид нар чинь ер нь бол тэгэл хөл бөмбөг бол тоглодгүй сакс тэгэл сакс тоглол тэгэл тэрнгүүр нэг тоглоал явж идэв. Хүүхдүүдийн орчин бол сайн бүрдүүлж өгмөр. Тэгээд хүмүүс ингээд тоглоомын талбай барьж өгнө гэдэг тэгээ худлаа яриад тэгээд яваад идэв. Тэгээд тэнцэн одоо манай тэнцэн нэг тоглоомын талбай барьж өгнө гэд худлаа тэнцэн гэр болгоц. Тэгээд тэнцэн нэг баг гэд манай тэр гудамжаар л дүүрэн гэр байгаа байхгүй. Тэгээд тоглох талбай байхгүй. Тэгээд нэг хай нэг худаг дээр л тоглолт. Камер бараг иргэдэггүй мүү тэгээд ажилдгүй. Тэгэл тийм зарим камерууд эргээд идэх байхгүй. Тэгээд зарим камер манай энэ тэр дээдлэн камер иргэдэггүй байхгүй. Тэгээд камер шүүлтнүүд мар худлаа хүүд. Чи одоо хүмүүс андаж юу гэж хэлмээр байна? Тэгэл дүүнэрээ тэгэл тоглоо орчныг л тэгэл сайжруулмаар л гэж. Дүүнэр чи ямар тоглоо орч хэрэгтэй байна? Дүүнэр тэгэл аюул багтай л тэгэл тоглох. Тэвэл газар. Аюултай болохоор тэгэл нөө машин дээрээ байнга явдаг болохоор тэгэл. Баянзүрт дүүргийн 23 дугаар хорооны засаг даргын инх төвшингээс бид өнгөрсөн 3 жилийн хугацаанд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Эрдэнэтултай хамтран хороондоо ямар бүтээн байгуулалтын болон бусад ажлуудыг хийж хэрэгжүүлсэн талаар мэдээлэл авахар ирсэн боловч засаг даргын инх төвшинд хүүхдээ гадаад руу дагуулж эмчилгээнд явах гэж байгаа гэсэн шалтгаанаар эзгүй байсан. За харин хорооны бусад ажилтнуудын хэлж байгаагаар өнгөрсөн 3 жилийн хугацаанд Эрдэнэтул төлөөлөгч шинэ жил цагаан сар ахмадын баяраар ахмадуудтайгаа уулзаж за гурил будаа тараадаг за хүүхдийн баяраар хүүхдүүдэд бэлэг тараадагаас өөрөөр одоо нэрлээд хэлчихээр дөрвтэй ажил байхгүй байна гэсэн хариултыг бидэнд өгсөн юм аа. Баянзүрт дүүргийн 20 дугаар хороо буюу гачуурт тосгон нийт 8175 хүн амтай 1961 онд байгуулагдсан тус хороо амралт сувлын газар олонтой гэдгээрээ бусад хорооноосоо ялгардаг. За харин амралт сувлыг дагсан хогны асуудал энэ хорооны толгойн өвчин. Улсын нэг сургууль нэг цэцэрлэгтээс гадна хувийн өмчийн 5 цэцэрлэгтэй. За энэ хорооны гол асуудал нь хог болон худаг үрсний хүрэлцээ муу гэсэн асуудал байсаар байгааг иргэдэн анхааралтай авахыг нийслэлийн иргэдийн төлөөлөгч урлагийн төлөөлөгч Эрдэнэтулаас хүслээ. Тогны асуудал. Хогны асуудал одоо 3 жил болж байна. Тэгээд энэ бид нэг ард том тогны бүх юм өгж байна. Өгөөд хог ачгүй одоо цагаан сараас хойш саяхан ачлаа. 2 сар. 3 жил нэгээд гэрэл мөрөл тавиад байсан. Гэрэл тавилаа асар хөндөөл байсан. Энд ажилгүйс их байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд сонгогдсон төлөөлөгчөө та таних уу? Танихгүй. Үгүй энэ хог нь ачаал байхын тэгээд бас тийм онцч биш юм шиг байна. Тэгэл энэ тэнтгүүл байх юм шүү дээ. Гэрэлтүүлэгч яхад энэ бодлогоос яцсан юугаар гэрэлтүүлэг байх юм. Нохойнууд одоо ихтэй байх юм. Нэг энэ өш нэг ийм санал байх. Энэ нийттэй юм да. Энэ олон нохойтой нэг дор ухаанд нэг айл нэг 3-4 нохой тэжсэн задгаа ийм нохоотыг одоо тэр эзэнд нь торгуул байдаг юм уу? Ухаанд охин нохойд нь ялгууртай татвар матвар авч тэгээ шахалт махалт үзүүлэл багасдаг юм уу? Яадгийн гэж бодогдох юм. Тийм ээ. Энэ тэмдгүүл одоо нэг нохой нэг айлч одоо хэрэгцээнийхээ нохойг дэжээгээл тэрнээс илүү одоо таних олон их нохой тэжээ чадахгүй гой өвцсөн тийм тэгэл нэг нохой тайртай болсон. Айлууд одоо байхын тэргээр нь хороо хорны туулга муулга явуулаад завцаасан цагаан нохойны баас шээсээ тэгээд тэр талаар нь жаахан хувийн хариуцлагын өндөржүүл нохойд анхаарал тавилгүй яхад зүгээр тэрийг бас өндөржүүлээд шахалт мөр охин нохойны торгуул моргуул хонд янз бүрийн юм байдаг юм уу татварыг өндөрсгөөд тийм ээ тэжээж болно шүү дээ тэрийг. Тэгээ тэр чинь нэг олон хэрэггүй тийм олбон зовлон нохойнууд одоо энэ айлууд одоо зөндөө байна шүү дээ. Айлныхаа татварыг аваад тэр талаас нь бас одоо нохойны талд нэг иймэрхүү санал байна. Тийм ээ. За мэдэхгүй яг тодорхой мэдэх юм байна. Тэр хизээвэл нэг юм тараасан юм тараадаг юм биш үү гэдэг. Өшөө юм ерөөсөө тийм олон дүмний энэ ерөөсөө ард түмд хүртэмж тийм хийдэгч тийм. Зүгээр нэг хинч адилхан шүү дээ. Ерөөсөө юм тараах л өвчтөй болсон юм шүү. Та одоо тэр хүмүүс тандаад ийм ажил хийгээчээгээ санал өгөөч гэвэл ямар ажил хийлгэмээр байна? Байлгүй одоо хогноос энд хог хэсэг хэрэгтэй шүү дээ. Хог чигээр замбар өөр арай хэтэрхий шүү дээ. Улсуудаа хогоо энэ гадуур гаргаа тавьчихсан заяа. Тэгээд энэ чинь хогны машин ирэхээр гарах хэвээр юм чинь наан гаргаа. Нөгөө нохоо өхөр хоёр нь тэнэлгээд бүгдийн задлаа яа чинь тэгээд
Тэг гудмаар дөр хог. Хогоо зөксөх хэрэгтэй байхгүй Монгол. Чадах юм хийх хэрэгтэй байхгүй тийм ээ. Хогоо цэвэрлж чадна шүү дээ монголчууд бол тийм. Тэгэхээр н хогондоо дараагцсан хитрхи байл. Гэрэлтүүлэр муу байдсан шүү. Маргааш биш энэ 20 дугаар хоронд байдсан шүү. Оронд энэ жигэд. Хоёр гудам алслаад дунд нь гэрлэх цаг байхгүй юу. Тэгэхээр чин хойтлын хоёр гудам гэрэлтэй тэр нөгөө урдлын яг байх ёстой гудамд гэрэл байхгүй байгаа байхгүй гэж чинь. Тийм үү. Алга цог яаж хийгээд идэв мэдэхгүй тийм байд шүү дээ. Бас яг нөгөө иргэдтэй олон түмний масс руу хандаад бас ажил төлөвлөгөөгөө яг одоохондоо бол яг танилцуулаагүй байна. Гэхдээ ер нь цаашдаа бол юм хийнэ гэж бол найдаж байгаа. Иргэдийн төлөөлөгч уралд сонгогдсон төлөөлөгч. Эрдэнэ доо тийш дээ. Эрдэнэ бол нэр нь орж ирдэг. За. Тий. Тэр хүний өнгөрсөн хугацаанд хийсэн ажлуудын та ер нь мэдэж гэнэ үү? Танд хэрэгтэй, хоронд хэрэгтэй ажил хийв үү? Мэдхгүй би өстой тийм мэдхгүй шүү дээ. Өстой явж үзээгүй тэр. Иргэдэд ер нь ажлаа тайлагнах ёстой байдаг юм л та. Та бүгдд ер нь тайлагнаж байна. Нэгөөс ирдэггүй шүү дээ. Би лав уулзч үзээгүй тэр. Та тэр хүнтэй дамжуулаад хэлвэл ийм ажил хийгээч гэвэл ямар ажил хийлгэмээр байна? Гудам талбайгаа жаахан сайжруулах ого цаг цухад нь ачичвал өгөн зүгэрлээ. Яг нөгөө гарах болохоор л ирээл уурал хийгээл идэг. Тэгээ нэг өндөр насны бодлоо нэг 5 3 хичээл явчихдаг. Тэр өөрөөс мэдгүй би тэрнтэй ч уулзч үзээч. Орой болох энэ гэрлүүд байхгүй. Энийг өдрийнх нь гэрлүүд бүгд шатцсан. Энэ тэнтэй юу л ах юм шүү дээ. Саран гүрнүүд л ах юм шүү дээ. 7 дугаар хоронд хэдэн жил амьдарч байна? 5 6 жил амьдарч байна. Хоронд чи ер нь хүүхдүүд чиний насныхан тоглох чөлөө цагаа өнгөрөх тийм тоглоомын талбай энэ төр байна уу? Байхгүй. Сургууль чинь хэр хол уу? Нэлээ хол. 3 км газар явж очдөг тий. Би 8 жил амьдарч байна. Хаана чөлөө цагаа өнгөрөөдөг юм? Би эмээгийн дээл өнгөрөөдөг. Гэртээ. Тэгээд тоглоё гэхээр бүрэн доош энэ сургуулийн тийш явж тоглодог. Хэдэн километр хэр хол уу? Нэлээ хол 4 км л баг. Одоо чамд энэ тоглоомын талбай барьж өгдөг одоо их мэдлэлтэй тийм хүмүүс сандд чи юу гэж хэлмээр байна? Юу гэсмээр байна тэр хүмүүс? Энэ авда тоглоомын талбай юм барьж өгөх. Гэрэлтүүлэг орой үчээр явхад ер нь хэр аюултай вэ? Аюултай нь замд байдаг нохоонууд амар дайрдаг шүү дээ. Гэрэлтэй гудам ганц 2 л байдаг. Ганц 2 юм. Тий. Бусад гудмууд нь гэрэлгүй юу? Тий. Камержуулт байдаг юм уу? Камер нэг л камер байгаа. Энэ урд тал нэг камер байгаа. Өөр камерамен байхгүй. За та таныг төлөөлж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд сонгогдсон төлөөлөгчөө таних уу? За нэр нь хэмбэлээ дээ. Бадар Эрдэнэ доо. Эрдэнэ доо. Нэг сайн самуу хүмүүстээ. Тийм. Тэр төлөөлөгч чи ер нь энэ хороонд танд хэрэгтэй, хороондоо хэрэгтэй ямар ажил хийсэн болоо? Уун би дээр бид нөгөө тавь халуустай болгож өсөл гэж хэлсэн юм би. Та юу? Тий, энэ халуус байхгүй шүү. Тий. Өөр ичдээ юу хатаа тэгээ. Тэр хүсэлтээ чинь биелүүлж яваа тэгээд. Тэр байлаагүй л байна. Тий. Хизээ тавьсан. Түрүүний сонголт явсан шүү. Хэдэн жилийн өмнө. Тий. Тэр үед. Юм дөө. Одоо та төлөөлөгчтэй хандаад өөр санал хүсэл хэлээч гэвэл юу хэлмээр байна? Уу юу хэлмээр байх та сайжлаараа гэж хэлэхээс яг нь халуустай болгож өгөөрэй. Төлөөлөгчөө та таних уу? Танихгүй. Тэр төлөөлөгч чи ер нь танд хэрэгтэй, хороондоо хэрэгтэй ямар ажил хийсэн бол мэдээлэл өнө? Байхгүй. Одоо та тэр төлөөлөгчтэй хандаж ийм ажил хийгээч гэдэг нэг санал өгөөч гэвэл ямар ажил хийлгэмээр байна? Одоо энэ автобусал нэг жоохон цаг хугацаанд нь явуулж ямар. Цаг автобус бол ерөөсө цаг хугацаанд явахгүй. Дөнгөж сая л гэхэд дөнгөж буулгачаал улсуудаа авахгүй л яваад өгч. Гэгч өөр бол нэг их юм надад мэдэх юм алгүй. За үзэгчдээ бид Баянзүрх зүргийн 20 дугаар хороо буюу та бидний нэрлэл зансан гачууртад ирээд байна. За энэ хорооны 10 орчим мянган иргэдийн төлөөлөл мөн л өөрсдийг нь төлөөлөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд сонгогдсон төлөөлөгч Эрдэнэ туулыг сайн танихгүй хийсэн ажлын талаар бид иргэдээс асуухад за бусад хорооны иргэдтэй адил за хийсэн бүтээсэн ажлын талаар тодорхой мэдээлэл байхгүй. За иргэдийн нэгэн адилаар мөн хорооны цэцэг дарга өнгөрсөн 3 жилийн хугацаанд хорооны иргэдийн одоо дэвшүүлсэн санал хүсэлт тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхээр төлөөлөгчдөө олон арван санал хүсэлт явуулсан боловч за нэг ч асуудлыг шийдээгүй гэх хариултыг бидэнд өгч байна. За
За гачуур тосхны хувьд бол нэн шаардлагатай тулгамдаад байгаа асуудлуудын нэг зүйл бол нэгдүгээрт одоо газрын асуудал байна. Хоёрдугаарт ходог усны асуудал байна. За мөн одоо малын бэлчээр газрын асуудалтай холбоотой асуудлууд байна. За ингээд яриадах юм бол маш олон асуудал байна да. За би бол яг хөө иргэдээс оруулж ирж байгаа саналыг бол гарын үсэгтээ авчдаг. Одоо тухайн хариалах одоо хэсэг болон хэсэг ахлагчаар нь уламжлуулад. За мөн иргэд ч гэсэн өөрснөө авчираад өгчдөг. За би бол энэ ч бол албан тоотой үлдээд одоо нэг даруул одоо өгдөг шүү дээ асуудлууд яваад. Иргэд тантай хамтарч ажилласан тийм тодорхой ажлууд байна. За улсын хурлын гишүүн, жавхлан гишүүний хувьд бол тодорхой ажлуудаар бол хамтарч ажилладаг тий. За дүүрэг нийслэлийн төлөөлөгч нартай бол яг ийм юм дээр ингээм хамтраад ажиллажлаа. Ийм асуудлыг шийдээд өгчлөө, ийм юмыг дэмжиж өгчлөө гэдэг юм бол одоохондоо бол хаалгал байна тий. Баянзүрх дүүргийн 28 дугаар хороонд баруун талаараа, за Баянзүрх дүүргийн 23 дугаар хороотой, зүүн талаараа тус дүүргийн 20 дугаар хороотой хилэлдэг. Газар зүйн байршлын хувьд Улаанбаатар хотын зүүн талд оршдог. За Хужир болон гэсэн нэршил бүхий дан гэр хороолол юм а. Хүн амын тоон 11127, улсын нэг сургууль, улсын 2 цэцэрлэгтэй. За тус хорооны тулгамдсан асуудал мөн л хог. Хогны дараагаар жилээс жилд нэмэгдэж байгаа зөвшөөрлгүй буусан айлуудын тоо гэсэн юм а. За Баянзүрх дүүргийн 28 дугаар хорооны иргэд өөрсдийн дуун хоолойг төрд хүргэх гүүр олон сонгосон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Эрдэнэ туулыг гурил будаа тараахын оронд амьдрах орчныг нь сайжруулах ажил хийхийг хүсэж байна. За үзэгчдээ бид Баянзүрх дүүргийн 28 дугаар хороо буюу та бидний нэрлэлцэнсэн Хужир болон дээрээд байна. За энд оршин суудаг иргэдийн тухайд мөн адил. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд өөрсдийг нь төлөөлөн сонгогдсон төлөөлөгчөө төдийлөн сайн таньдгүй гэдгээ хэлж байна. За мэдээж танихгүй байгаагийнхаа шалтгааныг тэд хийсэн ажил нь одоо хомс муу. За дээрэс нь тэр бүр уулзалт хийгээд байдгүй ямар ажил хийсэн гэдгийг нь мэдэхгүй гэдгээ учруулж байна. За иргэдийн тухайд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд сонгогдсон төлөөлөгчдөө сэтгэл дундуур байгаагаа илэрхийлээд за төлөөлөгчдөө хандан дараах ажлуудыг хийгээч гэсэн санал хүсэлтийг хүүхэд хөгшөд болон бүх насны оршин суугчид нь тавьж байна. Гэхдээ одоо энэ гэрээр боллуудын дундсын энэ шорон зомуудыг нэг сайхан янзлж өрөөл. Намар уг нэг төрсөн одоо тэгэл байхгүй болсон юм. Тэгээд энэ хог нэг хэсэг ачаагүй байж байгаа нэг хогоо аваад цэмэрлэлээ. За. Тэгэл сайхнаас. Камержуулт тест мэдхгүй энэ годомжны гэрд бол гайгүй таажгүй. Энэ тойргоо санийг төлөөлж гарсан төлөөлөгчөө таних уу? Их бодлын уу? Нийслэлд. Нийслэлд хэний сайхан замбуг авах юм л байна. Танд юм дээ. За тэр хүний хийсэн ажлуудын талаар мэдээлэл нь танд? За надад бол байхгүй. За мэдхгүй. Мэдхгүй байна уу? Тий, сонгогдох юм мэдчихээ. Та нартай таалан уулзалт хийгээгүй юу? Энэ хийгээг бах уу? Энэ дуулдаагүй шүү. Дуулдаагүй. Хаяал нэг юу гурил будаа тарааж идэх юм шүү дээ. Тэр өндөр натгууд. Тэгээд тэр юм хийх юм мэдхгүй. За өөр юм хийхгүй байгаа бол та тэр хүн дандаа нэг ийм ажил хийгээч гэж хэлэхээр санал хүсэлт юу байна танд? Гэрэлтүүлэг харин муу байгаа шүү дээ энэ. Энэ урдуурал гэрэлтүүлэгтэй ихэд ийшээ одоо ийшээ энэ байхгүй харахгүй шүү дээ. Харахгүй юу? Тэгээ харахгүй. Харин хамилжуулт гэсэн энэ тэнд алаг зоглох энэ байхгүй дээ. Өнөө орчин юм байдгүй шүү дээ. Тоглоё гэхэд тоглоом үдсэн өөрцөө ийм талбай онтой байдгүй. Тэгээ орой өнөл хичээл тараа явж хаад годомжны гэрэл мэйл үүсэ байдгүй. Тэгээ харахгүй явах хайдаг. Аль хаваараа гэрэл байгаа дээ. Энэ хаваар бол гэрэл ганц нэг хартаа. Хар гэрэлтэй доотлоор ингээд годомжаар хараад тахад энэ гэрэл байдгүй. Энэ бол манай ингээд сургуулийн хавцаа юм бол ямар ч юм гэрэл мэйл байдгүй. Тэр явахаар орой хүүхдүүд явах тэгэхээр хүүхдүүд алга болоод идэг. Тэгэхээр гэрэл байдаг. Үүн бол хорооноос гэрэл тавиадаг биш гэхээр юусоо арга хэмжээ авахгүй байна. Тий. Одоо чи энэ асуудлыг чинь шийдэж чадхаар тэр төлөөлөгчтэй хандаж юу гэж хүсмээр хүсэлтэй хэлхийвэл гэрэл тавьж өгөөсэй л гэж хүсэн дээ. Өөр юм хэсэг. За байна шүү дээ хүн тийм тавиуд дуртай тавина шүү дээ. Тавиулна шүү дээ.
Зартай тавиулах. Хоёр одоо энд амьдардаг гэдэг гэж шүү дээ. Ер нь чөлөө цагаа өнгөрүүлчихээр тоглоомын талбай, саад, аятайхан орчин ер нь байна уу? Юу, энэ байхгүй. Байхгүй. Хаан тоглох уу? 15 дээр нэг шийдвэд. Хол уу? Хол. За, чи тэгвэл энэ та нарт одоо тухтай орчин бүрдүүлж өгөх ёстой ажил хийдэг хүмүүс тандаж юу гэж хэлмээр байна? Юу хүсмээр байна тэр хүмүүсээс? Тоглоомын саад яриад. Тоглоомын саадаа хаана хийлгмээр байна? Ядаж багц. Энэ эцдэр гоо ший савлуур мовлуур тэгээд энэ багчууд л юм. Ийм тоглоомын саад. Ер нь энд их хэрж тоглолт юм. Манай ороонд. Энэ юу гэрэлтүүлэг тавьмаар байгаа. Тэгээд шүн өөрөө явах амар хэцүү. Тэгээд айгүй ийшээ нэг зам ч юм уу тавихгүй ингээд бид нэр ингээд гэж явдаг. Сургуулийн хөлтөд машин айгүй их явдаг. Шоронд дарагддаг. Шороо ихтэй. Баянзүрх дүүргийн анслагдмал цахын хороодын иргэдийг төлөөлөн за тэднийг хур хогноос нь салгаж амьдрах орчныг сайжруулна. За шаардлагатай бүтээн байгуулалтын ажлыг хийж сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлнэ гэж амлалт сонгогдсон. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч Эрдэнэ туулыг 4 хорооны иргэдийн төлөөлөл нь жилдээ 1-2 удаа ахмадуудад гурил тарааж хүүхдүүдэд бэлэг тараадаг гэдгээс өөрөөр хийсэн ажлыг нь мэдтгүү гэдгээ хэлж байна. За тэгвэл иргэдтэй үе 5 кг гурилаар сюрприз барьдагаараа ичнээ танигдсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч, тэргүүлэгч Эрдэнэ туул гэж хэмбэ. За тэрээр 1982 оны 8 дугаар сарын 21-ний өдөр төрсөн. За төгссөн сургууль 1989-с 1994 онд улсын тэргүүний 24 дугаар дунд сургууль, 1994-с 1997 онд нийслэлийн ерөнхий боловсролын 50 дугаар бүрэн дунд сургууль, 1997-оос 1999 онд Сингапур улсын Пионер дунд сургууль, 2002-оос 2005 онд Их Британи, Умард Ирландын нэгдсэн банк улсын Оксфорд Брукс их сургууль, 2015-оос 2017 онд удирдлагын академи. Боловсрол мэргэжил эрдмийн золц цэргийн тухайд 2002-оос 2005 онд бизнесийн удирдлагын бакалавр, 2015-аас 2016 онд төрийн удирдлагын менежер, 2016-аас 2017 онд төрийн удирдлагын магистр. Ажилласан байдлын тухайд 2007 онд Нарантуул зочд буудал менежер, 2007-оос 2008 онд Голомт банк картын төвд мэргэжилтэн, 2009-оос 2011 онд гадаад харилцааны яамд хэвлэл мэдээллийн атташе, 2010 оноос хойш SS клубын дэргэдэх хүүхэд залуучуудын усын спортын багийн менежер, 2011-оос 2016 оны 6 сар хүртэл Нарантуул Трейд хязгаарлагдмал хувьцаат компани гадаад харилцаа бодлого төлөвлөлтийн захирал, 2016 оны 7 дугаар сард нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч, 2016 оны 9 дугаар сараас одоо хүртэл үндэсний цэцэрлэг төлөөллийн дарга. За гавьяа шагнал 2010 онд гадаад харилцааны яамны түвшээ цол, нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны алтан од одон, нийслэлийн Монгол ардын намын 91 жилийн ой медаль, Монголын залуучуудын холбооны 95 жилийн ой медаль, Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу түвшээ, Монголын хүүхэд гэр бүл хөгжлийн газрын нийслэлийн тэргүүний шилдэг залуу медаль, сонгуульт ажлын тухайд 2000 оны улсын хурлын сонгуульт ажилд ухуулагч, 2008 онд улсын хурлын сонгуульт ажилд зохион байгуулагч, 2016 онд нийслэлийн Монгол ардын намын хорооны гишүүн, 2016 онд улсын хурл болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн ээлжид сонгуулиар Баянзүрх дүүргийн 14 дугаар тойргоос нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгчөөр сонгогджээ. За бид түүний өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийсэн ажлыг зөвхөн сонгогчд болон за хорооны цэцэг дарганараар дүгнэхийг хүссэнгөө за өөрөөс нь бас хийж хэрэгжүүлсэн ажлын талаар за мөн хийгдэж байгаа ажил за цаашдаа хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн ямар ажил байгаа талаар нь уулзаж ярилцаж ярилцлага авахыг хүссэн боловч тэрээр хэвлэлийн төлөөлөгчөөрөө дамжуулан ярилцлага өгөхөөс эрс татгалцсан юм аа. За бид Баянзүрх дүүргийн 11, 20, 23, 28 дугаар хорооны за нийтдээ 40 орчим мянган иргэдийн төлөөлөл болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдсон төлөөлөгч, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч
Эрдэнэтуулын сонгогдсон тойргийн 4-20-оор явхад хамгийн түрүүнд ажиглагдсан хамгийн хүнд асуудал нь бол орчны бохирдол буюу хог байсан юм а. За иргэд төлөөлөгч тэр бүрийг сайн танихгүй, за таньж байгаа нэг нь хийсэн ажлын талаар мэдээлэл байхгүй, цагаан сар, шинжил, за хүүхдийн баяр, ахмадын баяраар ахмадуудад гурил будаад харах, хүүхдүүдэд бэлэг тараасан гэдгээс өөрөөр тоймтой ажил хийгээгүй тухай иргэд болон за тухайн хороодын засаг дарга нар ярьж байна. За уг нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч болон төлөөлөгч нь сонгогдсон тойрогтой хамаарж байгаа хороодынхон засаг дарга нартай хамтран за иргэдийнхээ санал бодлыг сонсон, иргэдийн тулгамдсан асуудлыг за төр засагт уламжилдаг гүүр менежер болж ажиллах ёстой. За гэтэл хорооны засаг дарга нарын хэлж байгаагаар тэрээр өнгөрсөн 3 жилийн хугацаанд дүүрэг хороодынхон засаг дарга нартай хамтран иргэдийн тулгамдсан асуудал болон за тэдний санал хүсэлтийг за төр засагт уламжлах гүүр менежерийн ажлыг хангалтгүй хийсэн гэсэн дүн тавьж байна. За гэтэл энэ төлөөлөгч өнгөрсөн 3 жилийн хугацаанд тэргүүлэгчийн улирал тутмын урамшууллаа авч за төлөөлөгчийн жил бүр авдаг 40 сая төгрөгийн урамшууллаа тасралтгүй авсаар байсан байх юм а.